Америкийн нэгдсэн улсын яарам үргэлж супер цэргүүдийг бий болгох шинэ арга зам эрэлхийлсээр ирсэн. Үүнд гүйцэтгэлийг сайжруулах болон оюун санаа нөлөөлөх юм хүртэл хэрэгэлдэг. Одоогийн байдлаар тархины суулгац зэрэг технологиг туршиж байгаа. Дэд бүр төгс зэргийг гарган авахын тулд генетикийн өөрчлөлтийн судалгаа хүртэл хийж байсан ч энэ бүхнийг 1983 онд дэд хурандаа Уэйн Макдоналд Америкийн нэгдсэн улсын тагнуулын албанд ер бусын наривчилсан тайлан гаргаж өгсөндөө хайрцуулах зүйл биш. Тэрхүү тайлан нь Gateway процесс шинжилгээ үнэлгээ ба дүгнэлт гэсэн гарч ихтэй. Энэ бол тагнуулын албаны хам бие махбодоос гарах буюу астрал аялал хийх талаар нэг бүрчлэн бичсэн зааварчилгаа. Агсан төвчний Gateway оролцогч нь өөрийн даалт ухамсараа өөр газар очиж чадхаас гадна бүр бодит ертөнциос бүр мөсөн салж хорвоо ертөнцийн хаанч цаг хугацаа үл хамааран аялах боломжтой талаар бичсэн байдаг бөгөөд бидний мэдх энэ бодит ертөнц гэж оршин тогтнодгүй. Харин бид оюун санаанаасаа ургуулсан бүрэлдсэн асар наривчлалтай энергийн бүрхүүл бөгөөд Gateway процессыг ашигласнаар жинхэнэ бодит ертөнц хэмжигдэхүүн лүү харах боломжтой талаар дурдсан байдаг. Тэрхүү 30 хуудас Gateway процесс дах тайланд анх гарахад тагнуулынхан ганцхан шалтгаанаар маш нууцлалтай ангилалд орсон. Тэрхүү шалтгаан нь хинч үүний хийх боломжтой. Таа ч гэсэн. Учир бүтээлийн хэрэг дуртай бол манай чанелийг subscribe хийгээрэй. Урандаа Макдоналдын хяналтан дор явагдсан тэрхүү тайлан шууд гол зөвлөгөөгөө орсон байдаг. Бидний мэдх физик ертөнц бол цаг хугацаанаас гадна маш олон бодит ертөнц хэмжигдэхүүнүүд байдаг уу? Хэрвээ өөр хэмжигдэхүүнд очих үсвэл бид Gateway процессыг ашиглах боломжтой. Мэдээж энийг анх сонсч байгаа хүн ямар ч утгагүй зохиомол зүйл ярьж байна гэх байх. Гэхдээ энэ бол Америкийн нэгдсэн улсын албан ёсны нууц судалгааны тайлан. Урандаа Макдоналд хүртэл юун дээр ажиллаж байгаагаа мэдээд илүү дэлгэрэнгүй мэдхийн тулд тэрээр судалгаагаа шинжлэх ухаанаас эхэлсэн бөгөөд физикийн нэр хүндтэй биоангахын инженер Эдзаг Бинтовтой зөвлөлдсөн байдаг. Тэрээр хүний далд хүмсрийн мөн чанарыг тодорхойлохын тулд квантум механикийг ашигласан бөгөөд биеэс гарах буюу астрал аялал хийж байгааг сонгодог болон онлайн физикийг ашиглаж тайлбарлсан. Мөн үүнд хамгийн гол нь Gateway процессыг хэрхэн ашиглах талаар нарийн зааварчилгаа бичсэн байдаг. Тэрхүү зааврыг дагснаар та өөрийн биеэсээ хэрхэн гарах, бусад хэмжигдэхүүнд хэрхэн очих, бүр цаг хугацаагаар аялах талаар сурах боломжтой. Ийм л учраас Америкийн нэгдсэн улсын цэргийн албаныхан энэхүү тайлан маш өндөр ач холбогдол өгч олон жилийн турш судалгаа шинжилгээ хийсэн байдаг. Хэрвээ Америкийн нэгдсэн улсын нууц ажилтнууд өөрийн далд ухамсараар дамжуулан хаанч, хизээч, хэнд ч мэдэгдэхгүйгээр аялаж чадвал нууц тагнуулын мэдээллийг зөвлөөхөд маш үр дүнтэй байх болно. Гэхдээ Макдоналдс тайланг хүнд итгэхэд хэцүү гэдгийг мэдэж байсан ч тэрээр ямар ч байсан тайланг мэдээлхэн зүйтэй гэж үзсэн. Gateway процессын сургалт Далайдонд Виржиниагийн Монрогийн хүрээлэнд боловсруулсан байдаг. Урандаа Макдоналд болон бусад цэргийн албан хаагч нар нийт 7 хоногийн сургалт явсан бөгөөд энэхүү сургалтыг орчин үед хинч хийх боломжтой. Таа ч гэсэн. Гэхдээ энэхүү сургалт хэний ч таамаглаагүй нэг анхааруулах зүйл байсан нь хинч бүр хинч энийг ашиглах боломжтой болохоор урандаа Макдоналд цэргийнхэд анхааруулга өгсөн байдаг. Тэрээр бидний мэдх цаг хугацаа сансар огторгуугаас давсан ухаалаг нөхөрсөг бус биетүүдтэй таарах боломжтой бөгөөд бэлтгэлтэй байх хэрэгтэй гэсэн байдаг. Бидгээр хинч Gateway процессыг сурч чадахч зүгээр л хуруугаа дуугаргаад бодит ертөнцөө сална гэж байхгүй. Эхлээд маш сайн тайвшруулах арга техник болон бясалгал, гүн төвлөрлийг сурсны дараа л өөрт байх бүх эргэлзээгээ хойш тавьж, оюун ухаанаа цоон шинээр сэтгэх, дис өөр зүйл хүлээн авахд бүрэн нээлттэй байх хэрэгтэй. Та эдгээр техникийг эзэмшсэний дараа л бодит ертөнцийн жинхэнэ мөн чанарыг ойлгож эхлэнэ. Таны амьдрал, дэлхийн ертөнц болон түүн дээрх бүх зүйл таны оюун санаанаас бүтсэн хийсвэр зүйл байх болно. Тайланд дурдсанаар оршлын ертөнцид ямар ч хатуу төлөв гэж байхгүй. Хорвоо ертөнцийн бүх зүйлс асар өндөр хурдны давтамжтайгаар хэлбэлздэг энергийн хэлбэр. Оршлын ертөнцийн хамгийн том биетүүдээс эхлээд атом, субатомын тоосон цар болно. Тэдгээрийн хоорондох бүх зүйл бүр бүх зүйл энерги. Түүнчлэн хүний тарих, далд ухамсар болон түүний хүрээлэн бүзүүс яг л оршлын ертөнцийн адилаар илүүчгүй, дутуучгүй
энергийн бүрхүүлийг идэгмээргүй нарийн төвхтэй юр бусан систем бөгөөд үүнийг материйн төлөв гэж нэрлэдэг. Энэ нь олон төрлийн энерги бол хүний далд ухамсарын энергиуд хоорондоо харилцаа үүсгэх функц юм. Тэгэхээр бидний далд ухамсар нь энгийн давтамж болж хөрөн өнөөдрийн бидний мэдхий ертөнцийг бий болгож байна. Гэхдээ бид тэрхүү асар их хэмжээний энергиэс багахан хэсгийг л хүлээн авч мэдэрдэг. Тэгэхээр жишээ авч үзвэл та радиогоор дуу сонсож байна гэж төсөөлье. Түл та тэрхүү тааруусны радиогийн дууг сонсно. Харин дэлхий дээрх маш олон радиод маш олон дуу явж байгаач таны радио тэдгээр дуунуудыг нэг зэрэг тоглуулдаггүй. Зөвхөн таны тааруулсан радио л дуурах болно. Бидний тарих яг л радиотай адил. Бидний бодит ертөнцийнх тэрхүү энергиэс бусдыг шүүж бүтээгддэг. Яг л радио энергийг дуу болгодог шиг бидний тарих дэлхий дээрх тэрхүү энергийг хүлээн авч харж, мэдэрч, амталж байгаа зүйлс болгон хувиргадаг. Гэхдээ энд ямар ч хатуу төл байхгүй. Тэгэхээр бидний мэдрэх үе өнөөдрийн мэдих бодит ертөнцийн амьдралыг хийсвэрээр бидний ойлгох хэмжээнд бүтээж байгаа. Gateway процесс тайлан дурдахдаа хүн төрлөخت нэгэн томоохон холограм дотор амьдарч байгаа гэсэн. Gateway процесс нь таны тархинд дах хийсвэр ертөнцийн шүүлтүрийг унтрааж жинхэнэ бодит хэмжигдэхүүнд хүргэх боломж олох бөгөөд орон зай, цаг хугацаагаас бүр мөсөн тасрах боломжийг олгоно. Хамгийн сонирхолтой хэн ч үнийг сурах боломжтой. Та буддийн цөмд ууланд хэдэн жил бясалгал хийж суух шаардлагагүй. Танд ямар ч бөө, номлогч хэрэггүй. Бүр сэтгцэд нөлөөлөх эм хүртэл хэрэглэх шаардлагагүй. Танд зөвхөн чихвч байхад л хангалттай. Gateway процесс нь дуу чимээгээр дамжуулан далд ухамсарт нөлөөлөх замаар хийгддэг. 1950 онд Нью-Йоркийн радио нэвтрүүлгийн гүйцэтгэх захирал Роберт Монро төрөл бүрийн дуу чимээнд хүний оюун санааг янз бүрийн байдлаар нөлөөлж болохыг олж тогтоосон. Зарим дуу чимээ нь таныг нойр хүрэгдэг бол өөр нэгэн төвшүүртэй болгож, зарим нь амар тайван болгодог. Энэхүү нээлтийг ашиглан Монро гипнопедия буюу нойрондоо сур харахыг туршилт хийж эхэлсэн. Монро дууны долгион нь хүний сэтгэл санааны байдлыг нөлөөлөхөөс зогсохгүй, юм их сурах цэжлэг чадрын хооронд холбоо байдаг гэдэгт итгэлтэй байсан. Тэрээр нэгэн орой нойрондоо сур харга оролдож байх үед нэгэн гинтийн зүйл тохиолдсон. Тэрний амьдралыг бүр мөсөн өөрчилсөн. Тэрээр тодорхой дууны давтамжийг сонсож байхдаа түүний бие аажмар хөдөлгөөнгөө болж дараа нь чичирхээ шиг зүйл мэдэрч эхэлсэн бөгөөд улмал хүчтэй болж байсан. Гинтл нүдгэл ба маш хурц цагаан гэрэл тэрнийг бүрхэн авч үргэлжлүүлэн төвчхийн аргуу архирах мэт чимээ гарсан. Хормын дотор бүх зүйл намгүн болж, жижиргээч цогсч, гэрэлцэрнэж, харин Монро унтлагын өрөөндөө унтаж буй биенийхээ дээр хөвж байхыг харсан. Тухайн үеийн талаар ямар ч нэр байгаагүй боловч хожим нь Out of Body буюу бие махбодоос гарах гэж нэрлсэн. Тэрээр энэхүү нэр томьёог өөрөө ч алдаршуулсан. Энэхүү бие махбодоос гарах тохиолдол санамсаргүй болсон ч тэрээр дараагийн 6-7 хоногийн турш нийт 9 удаа туршилтыг адил давтамжит дуу ашиглан амжилттай хийж чадсан. Тэрээр 1971 онд бие махбодоос гарах аялал номонд энэхүү туршилтынхаа талаар бичсэн байдаг. Мөн тэрээр Монрогийн хүрээлэн гүйсгэн байгуулж, үний далд ухамсарын чиглэлээр нэр хүндтэй судлаач болж чадсан. Удаачгүй Монро нэгэн зүйл олж нээсэн. Тэрээр бие махбодоос гарсан байхдаа янз бүрийн түвшний далд ухамсарт нэвтрэх боломжийг олж нээсэн. Үүнийг баруун зүүн тархийг давхцуулах замаар хийгддэг. Тархи нь бүхэлдээ тодорхой хэсгүүд өөр өөр зариулттайж, ерөнхийдөө хоёр хуваагддаг. Зүүн тархи нь логик, учир шалтгаан, төвлөрөлт байдаг бол баруун тархи нь сэтгэл хөдлөл, бүтээлч байдал, зөв бэлгийг хариуцдаг. Тархины зүүн тал 13-30 Hz бета давтамжинд илүү идэвхтэй байдаг бөгөөд энэ нь сонор сэрэмж, танин мэдхүй төвлөрөлттэй холбоотой. Харин баруун тархи нь 8-13 Hz альфа давтамжинд илүү идэвхтэй бөгөөд хүний амрах, бүтээлч байдал, орон зайн тооцоололттой холбоотой байдаг. Баруун тархи зүүнээсээ удаан ажилдаг. Тэгэхээр тодорхой дуу чимээг сонсох замаар gateway process хоёр тархийг синхрончлох буюу хоршуулах техникийг ашигладаг. Үүнийг hemisync гэж нэрлэдэг. Gateway тайланд хэлэхдээ hemisync нь гэрлийн чийдэнг лазер болгож хувиргаж байгаатай адил гэсэн байдаг. Хүний байглас цаяас оюун санаа нь яг л гэрлийн чийдэн шиг гэрэлтдэг боловч томоохон хүрээг хамархад эмгэх замбраагүй тогтворгүй болдог. Харин hemisync нь оюун санааг яг л лазер шиг ажиллуулж энерги хүчний төвлөрсөн урсгалыг бий болгодог.
тайланд мөн хүний тархины давтамж болно. Цар хүрээ нэмэгдэх үед оюун санааны энергийн түвшин маш хурдцтайгаар өсөх боломжтой гэсэн байдаг. Оюун ухаа улам дээд энергийн түвшинд хүрснээр дэлхийн ертөнцийн бүр нарийн энергийн түвшингүүдтэй хорших боломжтой. Эдгээр түвшингүүд болох дээд түвшинд хүний оюун ухаа одоогийн бидний бодит ертөнц гэх энергийг боловсруулж байгаатай адил мэдээллийг боловсруулах чадвартай. Өөрөөр хэлбэл бодит байдлыг бид маш амархан ойлгож хүлээж авч байгаа шиг бусад хэмжигдэхүүнүүдийг ч яг адилхан ойлгож харж мэдэрч чадна гэсэн үг. Гэхдээ та дээд түвшний бодит ертөнцийг ойлгож харахаас гадна та өөрийн хүслээр хувиргаж өөрчлөх боломжтой. Жишээ нь яг л Матриксийн Нео шиг эсвэл яг л Бурхан шиг. Хоронда Макдоналдс Гейтвейгийн тайланд дурцнаар хүний далд хумсар бие махбодоос гарч хэрхэн оршин тогтнох боломжтойг ойлгохын тулд холографийн онл эсвэл холографийн зарчмыг ойлгох хэрэгтэй гэсэн байдаг. Холограф нь 3 хэмжээнд дүрстэй бөгөөд амьд хүмүүсийг бий болгож тодорхой давтамжаас проект эсвэл хийлэх замаар орчлын ертөнцид энергийг бий болгож хадгалж олж авдаг утгыг хэлнэ. Уг тайланд холограм нь хэрвээ аяхтаа усны холограм байлаа гэж үзвэл асар их хэмжээний наривчлал харуулах чадвартай. Мөн холографийн микроскоптор тавьж харах юм бол маш жижиг биетийг олж харна. Үнэн дээр микроскоп организмын холограмууд гэсэн үг. Мэдээж нь итгэмээргүй. Тэнийг сонсогдож яж магадгүйч. Тагнуулын ерөнхий газар ямар нэгэн томоохон зүйлийн араас явж байгаа нь илтвэсэн. Бүр нэгэн том зүйл. Хэрвээ симуляцийн онлыг санаж байгаа бол тэрхүү бичлэгээр John Wheeler Delay Choice Double Split Experiment-ийн талаар гардаг. Довчгондоо хэлвэл John Wheeler бөөмс цаг хугацаагаар уграх замаар төлбөө өөрчлөх чадвартай гэсэн байдаг. Wheeler итгэхдээ орчлон ертөнцийг заавал матери болон энергиэс тогтдоггүй, харин хорвоо ертөнц мэдээллээс бүрддэг гэж үзсэн. Харин бидний холограм энэхүү мэдээллийг ашиглан 3 хэмжээс орчлон ертөнцийг бүтээдэг. Холографийн онл нь онлын физикт маш сайнаар батлагдсан бөгөөд маш олон физикчид өргөнөөр хүлийн зөвшөөрдөг. Тэгэхээр эхлээд бид холограмыг бүтээхийн тулд тэрхүү мэдээллүүд хоорондоо мэдээлэл солилцох ёстой. Тэрхүү мэдээллийн жижиг тоосонцрууд хоорондоо мөргөлдөн ойж бие биенийхээ хурдан нөлөөлж байдаг бөгөөд мөргөлдөх үед мэдээллийг солилцдог. Харин гейтвей процессын тайланд бүр илүү зүйл дурдсан байдаг нь мэдээлэл зөвхөн манай орчлон ертөнц болох 3D хэмжигдэхүүнд солилцохоос бус хэмжигдэхүүн дамнан солилцдог гэсэн байдаг. Тэгэхээр энд бүгд бидний хараах нээж илрүүлээгүй хэмжигдэхүүнүүд ч байх боломжтой гэсэн үг. Энэхүү онл хүний далд хумсар, холограм болон орчлон ертөнцийн харилцан үйлчлэлийн талаар маш олон асуултуудыг гаргаж ирж байна. Тэгэхээр энерг болон бидний далд хумсар өөр хэмжигдэхүүнтэй мэдээлэл солилцож чадахгүй. Гейтвей процессыг хэлснээр бол боломжтой. Гэхдээ эндээс өөр зүйлж бий. Хурандаа Макдоналд мөн хүн төрлөختөн орчлон ертөнцийг тойрон хөвж бий. Мэдээллээс таарсан хүлээ авдаг итгэхгүй хүлээ авахч биш. Харин хүн төрлөختөн шууд утгаараа энэхүү мэдээлэлд оролцдог гэж үзсэн байдаг. Бид бодит ертөнцийг бий болгож байгаа мэдээллүүдийг хүлээ авч боловсруулах суралцнаа. Бодит байдлыг өөрчлөх боломжтой. Үүнийг Патернинг гэдэг. Патернинг гэдэг нь далд ухамсар нь бидний бүх бодит байдлын их сурулж учраас бидний бодол санаа бодит байдалд нөлөөлөх хүч чадалтай гэсэн үг. Жишээ нь Secret буюу нууц, Law of Attraction буюу таталцлын хуулийг агуулгыг бодоод үз. Бид төсөөллөө хүссэн үр дүндээ төвлөрүүлснээр альва зүйлийг бий болгож чадна гэсэн үг. Гэхдээ яг яаж? Яаж бид далд ухамсараараа тэрхүү мэдээлэлд нэвтрэх вэ? Макс Фланкт Германы агуу физикч бөгөөд тэрээр квантын онолыг үндэслэсэн. Тэрээр Фланкийн хуулийг зохиосон бөгөөд энэ орчлон ертөнц дээр хамгийн богино хэмжигдэхүүн юм. Энэ нь итгэмээргүй жижиг хэмжээ. Гэхдээ хэрвээ энэ хэмжээ хамгийн жижиг биш байвал яах вэ?
Орондоо McDonald's тархины долгионы тавтамжийг хурдсахын тулд Gateway процессыг ашигласан. Физик хязгаарлагдах фланкийн хөлийг үгүй хийх боломжтой бөгөөд хүн төрлөختн 70 хунцсаар хормын төдийд хүний харх өнцгөөс давсан. Сансрын уудамд очиж бодит ертөнцөөс бүр мөсн тасрах боломжтой бөгөөд үүнийг click out гэдэг. Тэрхүү бодит ертөнцөөс салах үе нь фланкийн хөлийн дагуу долгионы энерги нь хоёр талд амрах мөчид болно. Физикч Бентовийн хэлснээр квантум механикт бидэнд квантын орон зай доош унах мөчтөл бид шинэ ертөнц рүү орох боломжтой гэсэн байдаг. Үнэхээр тавныг дуршиж үзв. Жихвчээ аваа. Өөр хэмжигдэхүнд юу байгааг харах уу? Гэхдээ одоо бид энийг хэрхэн ажилтгийг мэдэж авцгаая. Энэхүү програм нь хоёр техник бий. Эхнийх нь жихвчээр та тодорхой долгион сонсох бөгөөд тархины үнийг тархины үйлчлэлээр харуулж үлэн авна. Хоёр дахь техник бол хэмжилттэй давтамж бөгөөд стереофоник гэж нэрлэдэг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр жих бүрт өөрөөр давтамжтай дуу тоглох бөгөөд тарих тэдгэрийн хоорондох ялгааг сонсох гэсэн үг. Жишээ нь 4 Hz-ийн дуу чимээ сонсвол та тийм ч ялгаа сонсч мэдрэхгүй. Гэвч та баруун чихэндээ 100 Hz, зүүн чихэндээ 104 Hz-ийг тоглох юм бол тарих ялгааг олж сонсч чадна. Одоо жихвчээ зүгээрээ. Бид ялгааг сонсгоч. Энэ бол зүүн чих. Хэрхэн тогтвортой байгааг сонсоорой. Одоо баруун чихэнд тоглож байгаа аяыг хамтдан тоглолбол бид хэлбэлцлийг сонсч чадна. Таны зүүн тарих бол таны логик, аналитик тал гэдгийг санаарай. Таны баруун тарих бол сэтгэл хөдлөл бүтээлч байдлыг удирддаг. Тарих мэдээллийг шинжилж үзэхээс өмнө зүүн тарих мэдээллийг шүүж авч үздэг. Үгээрээ илүү ойлгомжтой болгож хүлээж авч байна гэсэн үг. Харин таны баруун тарих өгсөн бүх мэдээллийг ямар ч шүүлтүргүйгээр шууд хүлээн авдаг. Рональд Стоун зэрэг сэтгэл судлаачид хэлэхдээ ховсдох нь хүний зүүн тархийг тайвшруулж сатааруулах арга бөгөөд ингэснээр баруун тархинд шууд нөлөө үзүүлэх боломжтой. Ийм болохоор л ховсонд орсон хүмүүс хэт их сэтгэлийн хөдлөлттэй байдаг. Тэрхүү хүмүүсийн зүүн тарих болон логик сэтгэлдээ идэхгүй болсноор ямар ч цензуургүй үйлдэл хийх боломжтой. Хэрвээ хүн ховсдуулаад дахин шиг дугуур гэвэл шууд л тэгж дугуур. Зүүн тарих ямар ч мэдээлэлд шүүлтүр хийхгүй болохоор баруун тарих шууд л хийхснийг нь хийж дахин шиг дугуурна гэсэн үг. Gateway процесс нь зүүн тархийг дууны долгионоор тайвшруулдаг бөгөөд тархины цар хүрээг тэлэхэд хангалттай тайвширсан үед тархины давтамж улам бүр нэмэгдэн дээшлж тархины долгионы хоорондох зай улам багассаа долгионы хоорондох зайны унах хэсэгт фланкийн зай хүрэхэд click out буюу орон зай цаг хугацаанаас бүрэн гарч гайхамшигт оронд хүрэх болно. Гэхдээ гайхамшигт орон гэж яг хаана? Уг нь бүх зүйл энерг үздэг. Одоо McDonald's-ийн зургийг хараарай. Энэ бол бидний тархины долгион, эсвэл энергийн давтамж, эсвэл далд тухмсрыг илэрхийлнэ. Бид үүнийг юу ч гэж нэрлэхийг хүссэн бай, бүгд ижил. Долгионы дунд хэсэг болох бидний бодит ертөнц байхгүй. Энд бид нар амьдралынхаа ихэнх хугацааг өнгөрүүлдэг. Тэгээд долгион дээш явж, дараа нь доош явж, тэгээд зогсоно. Энэхүү долгионы эргэлт хийх үед хэсэг зогсолт дээр доороо хийж байхаа бөгөөд тэр үед л бид click out буюу бодит ертөнцөөс гардаг. Тайлан дурдсаны дагуу бид absolute буюу үнэмлэхүйтэй нэгдэн гэсэн байдаг. Тэгэхээр үнэмлэхүй гэдэг нь хязгааргүй, идэхгүй байдалд байгаа энерги юм. Үнэмлэхүй энерги нь өөрингөө ухамсартай бөгөөд бидний далд ухамсараас ахуулаад огшлоо ертөнц хэмжигдэхүүнүүд бүгдээрээ үнэмлэхүй дотор байдаг. Бид л харж чадахгүй байгаа болохоос үнэмлэхүй хаа сайхан байгаа. Мэдээж энэ бүхнийг дагаж ойлгоно гэдэг тийм амар биш байгааг ойлгож байна. Тэгэхээр арай өөрөөр тайлбарлая. Үнэмлэхүйн тайван байдал байгаа өөрингөө ухамсартай энергийн талбар. Тэрхүү энергийн талбарт давхраа байдаг. Бидний давхраанд нь оршин байгаа. Тэрхүү давхраан дотор бидний мэдэрч хүлээ авч байгаа бүх зүйлс байгаа. Харин дээд хэмжигдэхүүн болоод ирэхээр бидний давхарга дээрээс давхарлаад давхаргууд нэмэгдээд явахыг хэлж байгаа гэсэн үг. Хуранда McDonald тайландаа үнийг үнэмлэхгүй гэж нэрлэж байгаа бөгөөд энэ оршин ертөнц дээрх бүх зүйлс бүгд дотор нь болж байгаа. Тэгэхээр үнэмлэхгүй бидний ертөнцийг бүтээд юм байна. Тэгэхээр хин үнэмлэхгүйг бүтээдэг гэсэн үг вэ? Энэ ойлгомжтой биш гэж үү? Бид нар. Тэгэхээр үнэмлэхгүй тодорхой бүх зүйлийг хүмүүс бид нар бүтээсэн. Ганцхан хүн биш, бүгдээрээ бүтээсэн.
Хүн болгон өөр ингэсэн далд ухамсартайгаар энэ хорвоод мэдлдэг. Бид дэлхий дээр байх цаг хугацаагаа дуусгахаар бидний далд ухамсар хаанаас ирсэн тэр газар руу болох үнэмлэхгүй лө буцаж очдог. Гейтвей тайлангийн дагуу бол бид энэ хүн нэгдсэн нүсэр энергийн төв лө буцаж очиж нэгддэг боловч бид хов хүний шин чанар гих зүйлээ алддаггүй. Нэг талаар бол бид үхэшгүй мөнх гэсэн. Хорондо Макдоналд үнэмлэхгүй дүгнэхтэй хүмүүс үнийг бурхантай адилаар хүлээж авах байх гэсэн байдаг. Макдоналд мөн үнэмлэхгүй нотлохоог дорн дахны шашнуудад холограмыг төвдийн сургаал болон эртний хинди шашны бичвэрүүдээс дурдсаныг хавсрагсан байдаг. Дараа нь хорондо хэлэхдээ холограмыг мөн чанар хэрхэн өөрингөө хутсар хэрхэн бий болсон. Энэ нь яаж бидний бүх итгэл үнэмшил, бүх төрлийн шашин шүтлэгтэй хэрхэн холбоотой болохыг тайлбарлаж, таны юунд итгэхээс үл хамааран бид бүгд адил гэсэн байдаг. Тэрээр өргөжлүүлэн тайландаа өөрийгөө ухамсарлахын тулд үнэмлэхгүй, өөрийгөө холограм болгож ажихыг хэл. Үнэмлэхгүй бол бүх бүтээлийн бодит төлөөлөл юм. Энэхүү өөрийгөө ухамсарлахын үр дүнд бий болсон мөнхийн оршиг буюу би гэдэг ойлголт нь энэ өгүүлбэр 24 дугаар хуудасны доод тал байсан бөгөөд дараагийн хуудас 26 дугаар хуудаснаас шал өөр сэдвэр үргэлжилж байгаа. Дараа нь хуранда Макдоналд бүгнэлтэд хийгээд дуусгасан байдаг. Тагнуулын ерөнхий газар хэлэхдээ тэдэнд 25 дугаар хуудас байхгүй гэж мэдээлэл гаргасан. Бүхэл бүтэн 18 жилийн турш хүмүүс алга болсон хуудасны төлөө тагнуулын ерөнхий газрыг шахаж, өсөлт явуулж, өргөдөл гаргасан ч тагнуулын төв газар байхгүй гэсэн мэдээлэл гаргасан ч 2021 онд Wise сэтгүүл Gateway процессын талаар болон учир битүүлэг 25 дугаар хуудасны талаар мэдээлэл хэвлүүлсэн. Харин хэдхэн хоногийн дараа Monroe-гийн хүрээлэнгээс нууцлаг 25 дугаар хуудсыг багтаасан иж бүрэн тайланг олон нийтэд илгээсэн. Та бүхэн хүсгэн бол би доор тайлангийн линкийг үлдээсэн байна. Макдоналдсын хэлснээр та ямар ч шашин шүтлэг соёл эрхэмшилтэй байсан. Gateway процесс маш хэрэгцээтэй үнцэнтэй хэрэгсэл бүгд бүх төрлөктөө өөрийнхөө болон орчлон ертөнцийн мөн чанарыг жинхэнэ утгаар нь ойлгоход туслах хамгийн үнцэнтэй хэрэгсэл мөнөөс мөн гэж дурдсан. Тэрээр хэлэхдээ эртний дом, дам яриа, эртний хүмүүс орчлон ертөнцийн талаар хүннийг зөв билгээрээ ойлгодог байсан бол Gateway процесс үүнийг баталж өгнө гэсэн байдаг. Дэлхий дээрх бүх хүмүүс нэгдсэн далд ухамсарын нэгэхэн хэсэг. Бүгд энд туршлага хуримтлуулах, бие биенээсээ суралцах, эцэст нь тэр хуримтлуулсан мэдлэгээ бидний ирсэн энерги рүү буцаж аваачих зорилготой. Хэрвээ бид энэхүү холограмын талаар бүгд мэддэг байсан бол бид энэ өөрсдийн бодол болох шоронгоос чөлөөлөгдөж, эцэст нь хамгийн энгийн зүйл болох хинж бай бид бүгдээр адил гэдгийг ойлгох байсан. Буранда Макдоналд эцэст нь тайлангийн агуулга, цэргийн стратеги, тагнуулын мэдээлэл цуглуулах талаар бичиж эхэлсэн. Мэдээж энэ тайлан бол дэлхийн инх тайван, бидний ижилхэхээс илүү цэргийн нууц ажиллагааны тайлан болохоор буцаад гол яриа руугаа орох нь ойлгомжтой. Макдоналд энэхүү тайланда армийн цэргүүдэд тодорхой алхмуудыг дагахыг зөвлөсөн байдаг. Мэдээж энэ алхмуудыг хүртэл өөрингөө цаг хугацаа шатлалтай. Тэрээр Gateway процессыг хуурцгаар яаж өөрсдийн тархиа ховсдох хэми синг ашиглах, дараа нүүгээрээ тархины дууны долгионоор хэрхэн хоршуулахыг сурах, дараа нь дадлах чигч нар биеэс гарсны дараа алсаас өөрийн биеэ хэрхэн ажиглах болон туршлага хуримтлуулах талаар бичсэн байдаг. Бүр тэрээр энэ бүх алхмууд үнэн зөв явагдаж байгааг шалгаж болох мэдээлэл хавсарцсан байдаг. Тэрээр энийг бүм болгоны хийж үзхийг зөвлөсөн бөгөөд өөрийгөө тань мэдэх болон ахин дэвшгэд сааж учруулж буй бүх зүйлээ салж ангижрах боломжтой гэсэн бөгөөд хамгийн гол техник бол паттернинг хийж сурах гэсэн байдаг. Тэгэхээр Gateway процессын талаар та юу гэж бодож байна? Бид бодит ертөнцийн нэгэхэн жижигхэн хэсгийг мэдэрч байна гэсэн үг. Гэхдээ дэвчээрээр сайн бэлтгэл сургалтаар бид бодит байдлыг бүгд нь судлах боломжтой. Хэрвээ та хаа нэгтээ үнэхээр бидний судалж мэдхээс илүү өөр хэмжээт хүн ертөнц бий, Gateway процесс таныг хүргэж өгнө гэвэл та хийж үзэх үү? Гэхдээ хариулахаас өмнө тодорхой эрсдэлтэй гэдгийг сануулъя. Системдх олон оролцогчд өөрсдийн бодит байдлын өндөрлөгт хүрч тэдний амьдрал эрс сайжирч өдөр тутмын амьдрал нь илүү ухаалаг болж, илүү бүтээлч, илүү тодорхой болсон гэж мэдгдсэн бол зарим оролцогч нар сэтгэлийн түгшүүр, хямрал, ховор тохиолдлын сэтгцийн эмгэгтэй болсон гэж мэдээлсэн байдаг. Та Gateway процессд итгэдэг эсхээс үл хамааран ухамсарын өөрчлөгдсөн төлбөрийг бий болгох боломжтой. Үгээр та бодит байдлаас бүр мөсөн салж ямар ч хамааралгүй болсноор
буцах замаа олох боломжгүй болж тэндээ гацах боломжтой. Эдгээр сүргүүр дагуур нь ховор боловч дохиолддог. Гэхдээ Макдоналд цэргийнхэнд гейтвей процессыг хийхэд зөвлөсөөр ирсэн. Одоо хурандаа 80 нас хүрсэн дэтгвэртэй гарсан. Тэрээр дахин гейтвей процессын талаар хизээж бичээгүй. Хэрвээ өөртөө бид нар нүүр тулж уулзах боломж гарах юм бол бидэнд асуух зүйлс бас бий. Жишээ нь та гейтвей процессд үнэхээр итгэж байгаа эсэх. Бидний ихэнх шиг үхлээс айдаг эсэх. Энэ ертөнцид байгаа хугацаанд дуусах тусам дараагийн ертөнцийн талаарх мэдээллийг мэдэх хэсгийг асуумаар байна. Бидний талд ухамсар хязгааргүй бөгөөд өөхөх үед бидний энерг үнэмлэхгүй дэргэн ирдэг. Би шашин шүтдэггүй. Гэхдээ энэ яг Тэнгэр бурхантай адил сонсогдож байна. Магадгүй Тэнгэрт нэгэн сахалтай цагаан өмөрхтэй өвгөн эсвэл халзан лам харж байгаа гэхээсээ илүү бид нар нэг газраас гаралтай гэсэн илүү оновчтой болох байх. Гейтвей процесс нь бурхан болон дараагийн төрлийг боломжтой гэдгийг нотлож байгаа ч итгэл үнэмшилтэй хүмүүст нотлохоо хэрэггүй. Харин шинжлэх ухаанч нар бурхан байдаг бол бидэнд нотлох баримт хэрэгтэй гэв. Тэд шинжлэх ухаанаар батлагдсан үнэнгэл хүсдэг. Таны яг одоо үзэж байгаачлаа. Та шинжлэх ухааныг эсвэл бурханы аль нэгийг нь сонгов. Гэхдээ юу илүү гайхамшигтай вэ гэхээр шинжлэх ухаан бурхан хоёр адил зүйл байв. Өнөөдрийн дугаартай хамт байсан баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.